Өмжилзүүн тухай хуулийн шинжилсэн найрлуун төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бус туйлын төслийн анхны хэлэлцүүлгийг тус байнгын орооны 2019 оны 4-р сарын 16-ны өдөр уралдаанаар хийж зарчмын зөрүүтэй саналын томьёолоод санал хураасан билээ. Хэлэлцүүлгийн явцад улсын хурлын гишүүн Содбат Эрдэнэмат болон бас зарим гишүүд санал гаргасан. Төслийн хэлэлцүүлгийг хойшлуулах, ингээдтэй зарим томьёолыг сайжруулах, зарчмын болон найрлуулгын саналыг тусан томьёолох санал гаргасны дагуу байнгын хорооны даргаас өгсөн шигллийн хүрээнд ажлын хэсэг дараах байдлаар ажиллаа. Өмнөх хурлын дээр санал хураалгыг үлдээсэн хоёр томьёолыг засаж найруулсан. Нэгд нь 19-р саналын томьёол буюу төслийн 19-1-р хэсгийн имжил зүүн асуудал хариуцсан дүрэн захиргааны байгууллагыг тодорхойлсон хэсгийг өөрчлөлт найрууллаа. Хоёрт нь 19-2-4-р заалт шинээр нэмэх 22-р саналын томьёолыг химжил зүүн мэрэгжлийн байгууллагыг томилох гэснийг химжил зүүн мэрэгжлийн байгууллагын ирэх олгох гэж өөрчлөлөө. Хоёр, зарчмын болон найруулгын саналыг тусна чиглэл галах чиглэл гарсан. За, энэ чиглэлийн дагуу 25-р саналын томьёолоос зарчмын шинжтэй 5 саналыг нэг бүрчлэн бусдыг нь найруулгын саналаар хураалахар томьёол. Өөрөлдөх юм бол зарчмын найруулгын санал томьёолын санал нь бол холилдсон байсан учраас ингэж салгасан. За, гуравт нь хуулийн төсөлд аж ахуйн нэгж байгууллагын үйл ажиллагаанд тохирох зүйл гэсэн 23-р зүйл шинээр нэмэх томьёол олонхын дэмжлэг аваагүй тал бүгдөө төслийн 22-р зүйлд хүн мал эмнэлгийн оншилгоо, эмчилгээ, аюулгүй байдлыг хангах, байгаль орчныг хамгаалах, улсын батлан хамгаалах үйл ажиллагаанд болон худалдаа үйлчилгээнд зөвхөн химжил зүүн мэдээллийн нэгдсэн санд бүртгэгдсэн химжих хэрэгслийг хэрэглэх, үйлдвэрлэх, импортлох, суурилуулах, засварлах үүргийг аж ахуйн нэгж байгууллагад хүлээлгэсэн заалт шинээр нэмэх томьёолол бэлтгэлээ. Энэ заалтаа бол өгдөг болон зөрчлийн тухай хувьд дээрх үүргээ биелүүлэгөө тохиолдолд хүлээлэх хариуцлагыг заасан томьёолыг төслийн эцсийн хэлэлцүүлгийн шатнд хэлэлцүүлэх болно. Ажлын хэсгийн боловсруулсан саналуудаар санал хурааж дэмжихийг хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.